хамгийн гол үрдэн бол энэ зүйл дээр очиход тэгээд нэг тань дуусах юм байна. Тэгээд энэний өмнөхлээр нэг оршиг хэсэг байрья гэж бодож байна. За. Чандхан эрдэн үү? Дуу байж байгаа санаж байна. Аа яаж битэн юм юу вэ? Чандхан эрдэн тий. Юу вэ? Чандхан эрдэн гэж дуу байдаг тий. Яг тэр шиг монголчууд гурван зүйлийг эрдэн гурван эрдэн гэж хэлдэг. Юу гурван эрдэн гэж хэлдэг юм бэ? Ус. Гэтэ энэ бол боловсралтай холбоотой. Багш сууд. За би ийм үгийг би хайж байгаа болсон. Багш гэсэн үгийг чамд гурван эрдэн гэж хэлдэг юм нэ. Тэгээд ажва лекц философ бол ямар нэгэн зүйлээр суурилах ёстой. Тэгээд манай энэ семинарын гол санаа бол ерөөсөөр энэ багш шарын ом бүрийн гомдыг үндэслээд тэгээд гол философ гарч ирэх гэж байгаа. За энэ гуваас яг орчин үед бол энэ гурав юу гэж хэлдэг байв би бол хэн шилдэх вэ? За багш бол энийг суралцагч, энийг судлагч юм шиг. Ангид одоо бид нар багш суралцагч судлагчдын нөрийн хооронд ямар хамаарал байна? Тэр хамаарлын талаар ямар үзэл бодлыг өгөх вэ? Сот маань яг юу таарав? За энэ шиг бол тухайн сургалт явуулж байхад боловсрол явуулж байхад энэ шиг хин даван галж байгаа тийм хин юм бичсэн. Тэгэхээр энэ гурван зүйлийн хувьд бол нийтдээ 6 боломж байна. За 6 боломжийн яг яг ихэд 3 боломжийг авч үзье. Түүнийг задлаа гэж бодож байна. Эхний боломж бол судлагчны 1-р тавьж үзье. За түүний дараа бол багш суралцагч 2-р 2-р тавьж үзье боломж байна. За өөр ямар боломж вэ? Суралцагч яг. Оо тийм. Өөрөөр хэлбэл багшийн 1-р тавьж үзье. Судлагчны суралцагч 2-р бол дараагийн хэлж тавьж үзье гэх юм. За гоо гарч байгаа. Суралцагч яг. За 3-р суралцагчийг нэгдүгээр нь тавьж үзье. За судлагч багшныг бол 2-р тавьж үзье. Ийм 3 боломж байна л да. За яагаад 6 боломж гэсэн юм бэ гэвэл энд энэ зүйл. Суралцагчийн 1-р судлагчны 2-р багшийг 3-р тавьж болно. Эсвэл энэ хэний байгаас авч болно тийм. Тийм учраас ингэ олон янз зүйл байна. А тэрийг нэг батлахгүйгээр ерөөсөө аль зүйлийг 1-р тавьж үзэж байна гэдэг хандлага авч үзэх юм бол 3 боломж байна. Энэ суралцагч даван баасан, энэ багш даван баасан, судлагчин даван баасан гэсэн энэ гурван юм залуу гарч ирж байгаа. Тэгэхээр энэ гурван загварын хувьд яг аль нь хамгийн ашигтай вэ? Хамгийн зохимжтой вэ гэдэг нь асуудал. Суралцагч нь өөр их гарч ирж байгаа. Суралцагч нь суралцагч. Энэ тамар ямар хэрэгтэй вэ? Суралцагч. Яа? Одоо суралцагч. Яг чинь шат дуртай тэгээд суралцагчдаа багштай суралцах нэг хэрэгтэй байгаад байна. Суралцагчаас бүрдүүлэн нөгөө суралцагч юм нэг юм мэдээд байна. Тэгэхээр тэр суралцагч юм. За, энэ тухайн суралцагч гэдэг үгтэй. Тэгээд суралцагч юм нөгөө суралцагч юм болохоор тэгээд. За, энэ зүйл бол юу юм бэ? Одоо би тадийн өнгөс гэдэг онцлог ярих гэдэг л та. Тадийн. За тэр зүйлээ зүйлтэй холбоотой байна. За гол санаа бол прагматик сургалт буюу парадигм зүгээр юм тийм. Ер нь парадигм гэдэг нь бол философийн нэг хандлага юм байх тийм. Энэ юу вэ? Тухайн зүйлийг авч үзэхдээ тухайн үнийг үнэнд хөрхийн төлөө явах биш. Үнийг хайх хэрэгтэй гэсэн тийм толгой зарчим. Үнэн тэр байна гэдэг нь яваад тэгээд цаашаа яваад тэгээд үнэн тэр биш. Аль нь үнэн юм бэ гэдэг их хэрэг олсны дараа түүнийгээ цааш нь үүсгэдэг. За энд парадигм дээр хоёр том үнэн хэлсэн хоёр юу байна л да. Нэг нь юм онцлог жишээ байна тийм нэг гэж бодож байна.
За модон дээр нэг хэрэг байж. Тэгээд энэ хэрмийг ойролцоо нэг хүн очсон байна. Тэгсэн чи хэрэг ингээд зугатаад модны араар орсон. Нөгөө хүн ингээд таарчихсан. Гол зориг нь яах гэж байгаа вэ? Тэр хэрмийг харах гэж байна. Ингээд тэгсэн чи хэрэг ингээд харагдах нь таарчихсан. Ингээд таарч. За ингэсэн чи нэг асуулт гарсан. Хэрмийг тэр хүн тойрч ийнэ гэж асуусан. Түл яаж бол үүдсэн. Үнэн хэрэг зэл харагдахгүй болох нь. Тойрч юм бол тааш. Модыг хэрэг. А ямар ч байсан хэрэм сууж байгаа модыг тойрч байгаа байх юм шүү дээ. А тэр хэрмийг тэр хүн тойрч байгаа. Хэрэм чөлөө зарлахад тойрч гэж шүү дээ. Хэрмийг тойрч байгаа бол зарлахад хэрэгж шээ. Тийм. Тэгэхээр энэ асуулт бол тэр хүн гэсэн байна даа. За ингээд ирсэн чинь ийм асуудалтай байсан. Хоёр тал болсон. Нэг нь бол гарцаа уяа гэдэг нь тойрч байгаа нэг тал юм үтсэн байна. Нөгөө тал нь тойрхгүй байгаа болсон. Тэгээд тэр хүн яваад байсан чинь хоёулаа ээ нэг хүн байсан. Өөр өөр шиг үзэл бодлыг тэр хүнд хэлээд манай тал дор танаа тал дор гэх мэт ингэ гэдэг юм. Тэгээд нэг тал руу орчих юм ялчих гэдэг байна. Энэ үзэл яг ямар юм бэ гэж. Айл тал руу авах гэж байсан. Тэр хүн ингэсэн. За би зогсоо. За эхлээд тэр үнэн гэдгийг хайх хэрэгтэй. Үнэн хөрх юм шиг. Хэрмийг тойрно гэдгийг юу гэж ойлгож байна? Эхлээд тэрийг ойлгоё яа гэсэн. Хэрмийг тойрно. Хэрвээ хэрмийн ба юунаас гараад тухайн хэрмийн хувьд бол зүүн талаас нь гараад ингээд баруун тал руу ингээд тойроод ингээд явсан гэж. Энийг хэрмийг тойрно гэж ойлгох юм бол энэ бол гарцаа хэрмийг тойрч. А эсвэл хэрмийг тойрно гэдэг нь хэрмийн мууноос нь хараад ингээд уртаас нь хараад дараадаас нь хараад энийг тойрно гэж үзэж байгаа бол тойрохгүй байна. Ийм хоёр бодол байна. Тэгэхээр аль зүйлийг нь хэрмийн тойрно гэж тодорхойлох юм бэ? Энэ бол үнний ихээр болчих хэрэгтэй. Тэрний дараа түүнийг хэрэгжүүлэх хэрэгтэй гэсэн байна. За энэ бол парадигм юм болов уу? Ерөөсө хамгийн гол амин зүйлс нэг байна. За тэгээд парадигм бол бас их өөр юм гэсэн юм сул тавтад аваад аваад янз бүрийн тавтад байна л та. За бас нэг жишээ бол ийм шээ. За ийм коридор. Тэг хоёр тал удаачд бол байж. Төгсөлгүй олон юм байна. Өрөөтэй ганц коридортой юм удаачд бол байсан. За энэ юу юм бэ гэвэл коридор гэдэг нь парадигм үзэл. А өрөөнүүд гэдэг нь бусад үзэл байх болох гэж байна. Тэр юу вэ гэвэл нэг өрөөнд орох юм бол тийм жишээ конструктив юм болох гэж. Нөгөө өрөөнд орох юм бол математикийн юм янз бүрийн зүйл болох. Дараагийн өрөөнд болоход бол өөр цэвэр математикийн зүйл болох. Дараагийн өрөөнд бол химийн бодлого болох ч юм уу тий. Зөндө олон юм зүйл байна. Тэр бол ганцхан юу баг ямар зүйл байна вэ гэвэл тий. Ганц коридор байна. Тэр коридор бол маш давуу талтай. Энэ коридороор хаашаа ч орж болох. Тухайн химийн руу ч орж болох, математик руу ч орж болох, тоо бодлого руу ч орж болох. Зөндө олон орж болох. Энэ коридор бол парадигмын парадигм гэдэг нь ихтэй коридор юм аа гэсэн. Тэгэхээр энэ парадигм гэдэг бол юу байв гэвэл тухайн үннийг бол за хариу хэд байх юм бол тийм хариу дөх биш. Энэ зүйлийг ерөөсө үнэн юм байна гэхдээ үзчихээ тэгээ цааш явдаг юм онол. За энэ онол орчин үед нийгэм гэдэг нь хөвсөн өөрчлөгдсөөр байдаг учраас орчин үед боловсрол бол парадигм буюу прагматик сургалт бол даван болж. За яа прагматик сургалт даван болсон бэ гэдэг асуудал одоо гарч ирж байна. За энэ дэргийн бас нэг зүйл хэлэх ёстой байх гэж байна. Хөгжил гэж юу вэ гэдэг тухай хэлэх гэж байна. За хөгжил гэдгийн тухай бас олон тодорхойлолт байдаг. Тэрнээс би одоо яг логик тулгуурсныг тодорхойлолт хийх гэж бодож байна л да. Тодорхой нэг зүйлийн үүсгэлийн үр дүнг хөгжил гэнэ гэж. Ямар нэгэн зүйл байна тэрний үүсгэх юм бол тэгэд үр дүн гарч ирэх юм бол хөгжил. За энэ утгаараа аваад үзэх юм бол хөгжил хоёр янз байна. Нэг нь бол эерэг тийш хөгжил. Нөгөө тийш нь нөгөө нь бол сөрөг тийш хөгжил гэсэн хоёр хөгжил гарч ирж байна. За ингээд одоо хөгжилтэй холбоотой би яагаад парадигм гарч ирсэн юм чи. За 18 дугаар зууны үед манай Монгол ямар сургалт даамгаж байсан бэ гэвэл эдгээрээс аль хэлтэн байна? Багш нь. Хасуулт зүүн хэлтэн.
Энэ яа тээ. Чангад ба. Аз юу. Энийг л тэжлэх ёстой. Тэгэл болох юм байна. Ингээд ганцхан зүйл. Тэгээд тэр багш ямар багш байгаа намайг зулцчих байгаа юм. Энийг шүтчихдэг байсан. За энэ энийг нэг сонгодог жишээ бол юу вэ? Тэр догматаа суулт гэдэг нь энэ хамсан болдог. За догматаа суултыг таавах мэдчихэж байгаа. Мама үдсэн. За тэжсэн үү? За тэжлэв. Тэжлэв бол юу матин боксоо баахан зулцчихдаг. Нөгөө хүн чинь цаашаа айгаа. За дараа нь цэжлэх гэж юм уу манай багш уу зодсон шүү дээ. Тэр айснасаа бол суулдаг юм шиг байна. Суулдаг шүү дээ. Ийм бол энэ харьяалагддаг. За ингэж байж исэн чинь одоо 1920 дугаар зууны 20-аад оноос хойш бол сургууль гэдэг юм байна гэсэн. Тэр бол онцлог байсан. Зүг зүгээр байж исэн чинь хөөхдөд ингэ дий маань мэдлэг хийж өгчдөг. Огц зодох. Тэгэл бүх юм бол тэр багш нь баяа хийж өгдөг. Тэгээд дараа нь асуу. Энэ юу вэ? Аль суулт вэ? Багш нь энэ суулт юм шиг. Тэр яг тэр одоо юуны хувьд бол тухайн суултын хувьд бол аа үцхэд эндээс энэ рүү шилжихгүй юм гайхалтай хөвжл гарч байгаа юм. Хөвжлийн бол нэр бүрд гарч байгаа юм шиг. Дэвшил гарч байгаа. За. За энэ маань ингээд ноёсоор ёсоор 1900 одоо 50-60 онд бол гайхалтай хөвжлөд өгсөн. Энэсээ багш. Багш бол бүхний юм гэдэг. Таах бас нэг дээрээ багш гэдэг дуу мэдэх юм. Гитараа барьвал юу, мандлын барьвал хөгжинч. Аа, юу барьвал юу лээ? Бүх юмний багш хийдэг шүү дээ, тэ? Сэлэн барьвал баг баатар болдог гэдэг яа гэдэг вэ? Бүгдийн багш хийдэг гэсэн үг. Тэр бол яг л одоо энэ зүйл байна. За, ингээд яваад байсан чинь 1980-аад оноос эхлээд мэдээллийн одоо мэдээлэл бол гол зүйл бол багш яа гэвэл тухайн мэдээллийг суралцагчлал болгох ёстой. Тэр суралцагчлал багшаас бүх юм мэдж авах ёстой гэсэн ийм зүйл хамлаг явж исэн. А гэтэл нийгэмд бол мэдээллийн зуун гэдэг ороод ирсэн чинь байхaltaа сонь болсон. Энди бас жишээ байгаа л да. Би 1980 хэд он болго сурагч байсан. За сумын төв бол ингээл түлэн мод тарал хурд туух гэж янз бүрийн ингээл ажиллаа. Тэр ажил хийж чадаад хаашаа ч үгүй сургууль руу очих байхaltaа гэсэн. Сургууль дээр л бүх зүйлийг хийж өгдөг. Сургууль дээр гоё өнгөтэй зургтай ном байдаг. Тэнд бодлого батгаараа кайта авдаг. Сакста болдог юм кайта байсан. Тэгэд би олсын шууд ерөөсөө тэр үеийн бүх хүмүүс бол сургууль руу явдаг. Сургуулиас шиг мэдээлэл авдаг байсан байх гэж бодож байна л да. Тэгээд жилийн өмнө бас энэ дадлаг гарч байгаа гэдэг бас нэг юм. Яг тухайн үед одоо 7 дугаар байсан юм да. Тэгээд өгдөг байсан чинь миний 7 дугаар ингээд хоёр хүн ирж байгаа байхгүй математик хичээл дээр дадлалт дээр төсөн чинь хамгийн ямар 8 дугаар юм. Аа тэгээд тэр хоёр чинь хоёулаа нэг PC тоглоом болсон юм байна л ингээд нэгсэн гэж ярьж байгаа гэж. Квадрат хичээл дээр багш хийсэн чинь залхуутай юм аа гэж. Яасан юм гэсэн чинь би тэнд очиод нэг тийм байсналтаа байлдаад ингэсэн чинь тэр бол гайхалтай ялцгаа байсан. Дараагийн үе шатнал гайхалтай гоё байсан. Тэгээд дааж хичээл орчих болоо. Тэгээд ороод ирсэн чинь багш квадрат хичээл гэсэн бод бод гээд тийм ямар очилтай юм бэ гэж асууж байгаа байхгүй юм байна. Тэгээд энд юу юм бэ гэвэл тэр хүүхдийн сонирхол бол тэр PC тоглоом дээр байгаа. Квадрат хичээл бол ерөөсөө тийм их юу болсон байна. Тийм их тэртэй асуудал болсон байна. А гэтэл бидний хувьд бол тэр квадрат хичээл чинь хамгийн сонирхолтой зүйл байсан. Эндээс аваад үзэхэд тэр суралцагч бол ямар зүйлийг сонирхч байгаа тэр зүйлээр нь ямар зүйлийг хийж чадах тэр зүйлийг л одоо хамтлагын л тэр сонирхолтой дамжуулж байгаа юм. Хандлагаар нь дамжуулж сонирхол төрөхгүй. Тухайн дээр сонирхлын дамжуулж тухайн зүйлийг сургах гэсэн юм хамтлагыг баримтлах гэсэн юм зүйл байна уу? Баримтлал гарч ирж байна. За энэ юу вэ? Энэ зүйлээр тийм за энэ зүйлийн бас нэг сонголт зэрэглэгч бол би бас нэг хэлээ та. Хүүхэд юу хийж байгаа, багш юу хийж байгаагаас илүү чухал. Хүүхэд суралцагч юу хийж байгаа нь багш юу хийж байгаагаас илүү. Аль энэ бол эсвэл яа. Багш журнал хөтлөх ёстой. Багш хичээлийн хэсэгт бичих ёстой.
тэгээд яах вэ? Багш бүх хүнийг сурах ёстой. Бүгд багштай магадгүй юм. Бүгд багш, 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 багш. Ийм басны асуудал гарч ирдэг. Багш огт хичээлээ таслаагүй. Тэгээд маш их гэсэн хэлсэн бүгдийн шалгуулсан. Багш гавья тогсоодсон. Баяжээ. А гэтэл хүүхдүүд нь бүгдээрээ нэгэн доллар үлгээдэг байж. Гэтэл нэг багш болов нэгэн тийм нэг профессор байх. А тэгсэн мөртөө цаг баримтлал. Хүүхдүүд насар өндөр дээр үлгэж үнэлгээ төвшин сурд. Энэ хоёр багшийн аль нь сайн багш гэх үү гэдэг асуулт гарч ирж байна. Энэ тохиолдол ихнийхэн сайн багш гэж. Энэ тохиолдол хоёр дахь сайн багш гэж болж байна. Тэгэхээр энэ үнийг тэгээд бид нар аль зүйлийг одоо баримтлах юм бэ гэдэг асуулт гарч ирж байна. Энэ зүйл дээр бид нар тэр прагматик онс гэдгийг хэлэх. Прагматикийн үзэл баримтлал, философийн үзэл баримтлалыг хэрэглэж байна. Тэгэхээр орчин үеийн хандлага бол юу вэ? Хүн болгон автомат шаардлагатай судалт гэж хэлдэг. Тэгэхээр энэ гол санаа нь юу юм бэ гэвэл за суралцагч төвдөө би одоо шаардлагатай гэдэг хэлчих жоохон тийм дургу. Яг миний үзэл бодлоо. Би суралцагч төвдөө гэж хэлэх гээд байна л да. Төвдөө суралт нь массын буюу бүх нийтийн суралт нь болов энэ одоохондоо хэрэгтэй байна гэдгийг санал болгоод байгаа юм байна. Түүнээс чинь энэ юу устдуул нэрээс маш муу гэх юм гэдэг зүйл бол одоохондоо амаасын сургууль юу? Education for all гэж байгаа шүү дээ. Бүх нийтийн боловсрол гэдэгт бол одоохондоо энэ суралцагч төвдөө сурч гэсэн юм. Суралцагч төвдөө хүүхэд төвдөө, шавь төвдөө тэгээд сурагч төвдөө гэдэг янз бүрийн нийлэл байна. Ийм сургууль бол яг өнөөгийн нийгэмд бол хамгийн тохиромжтой байна. А гэхдээ объектын аваад үзэхэд бүх нийтийн боловсрол гэсэн. Ийм зүйл байна. Тэгэхээр энийг бол ялгаж салгаж ойлгох хэрэгтэй шүү дээ. За, бас нэг зүйл энд хэлэхэд. Одоо манайх онлайн математикийн бол спец курсгээ салдаг. Нэг зүйл дээр бол нэг одоо функционал анализ заах үүрэг бол нэг юм хоёр хүн хөтлөлтэй спецэд орч. Гм энд одоохон энэ тодорхой юм. Яа. Спец курсгээ за топлог. Топлогийн дифференциал. За топлогийн юу гэж бодъё? Категори функц гэдэг зүйлийг одоо заах болж байна. Багш л. Ат мэдэхгүй байна. Багш мэдэхгүй? Одоо би заах гэж байгаа юм. Яг нэг геометрийн юу байна л та. Би мэдэхгүй. Суралцагч бас мэдэхгүй. Тэр одоо аль хэлбэрээр би явуулах гэж байна? Багш мэдэхгүй бол одоо суралцагчаар л явах гэсэн үг. Аа, судлаг. Багш мэдэхгүй? Ойлгот мэдэхгүй. Тэгэхээр энэ байна аа. Тэгэхээр энэ дээр тоглож байгаа. А хэрвээ багш мэдж байгаа зүйлийг тухайн суралцагчдад хэлэх гэж байгаа бол энэ дээр тоглож байгаа. Тэгэхээр энэ хоёр юм гоохон хүн гэдэг байгаа тохиолдол. Манай яг одоогийн сургалт яг энэ юм дээр л явж байгаа. Спец курс юм. Тэгэхээр энэ бол бас муу биш. А онлайн хийхэд юу вэ? Онлайн нэгтгэж гарах. Тэгэхээр нэгтгэж хэлэхдээ хүмүүс тайлбар хичээл заахтаа бол хэзээ ч энэ юм явуулах. Яг тэр бостуух мэдхгүй бол би ганцаараа мэдчихв. Тэр тоглол юм биш. За уншаад үгч чадахгүй шүү дээ. Яг би нийцсэн юм чинь. Тэгээд байдгүй шүү дээ. Оо энэ чинь ингэж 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 болсон байхгүй юу? Энэ зүйлээр яах вэ? Тэгэхээр энэ зүйлийн гол санаа бол юу вэ? Суралцагч төвдөө гэдэг нь бол тухайн хүмүүсийн сонирхлыг сонирхолтой тулгуурсан байдлаар явагддаг юм зүйл байна. За тэгэхээр одоо ийм асуулт гарч ирж байгаа. За энийг бол нэгэн бид нар хамтдаа мэдэн шуулч. За энэ бол бас энэ тухайн юм дээр байна. Дэнс орон зарчмууд тавьдсан байдаг. Хамгийн сонирхолтой орчин үе арч ирээгүй байсан хандлага бол энэ хандлага. Хин байна, хин байна гэсэн хандлага гарч ирж байна. Яг нь энэ суралцагчдын дээр бол конструктив хандлага буюу бүтээгдсэн биш үү? Мэдлэг бүтээх хандлага. Ангид гоо хамтлагын суралцагч төв нь бол хүүхдээ юу хийлгэв маш сайн сурах байх гэдэг асуулт. Гарчихж байгаа. А энэ дээр ямар асуулт байсан бэ?
багш яаж хичээлээ заавал хамгийн өргөдөлтэй байх вэ гэдэг асуулт энэ үрччихсэн. За нэг л энэ бол хүүхдийг яаж сургах вэ гэж энэ бол хүүхдийг багш гэсэн юм аа гэж хэлчихэж байна. За одоо эндээс би бол хүүхдийг яаж сургах вэ хамгийн өргөн ашигтай байх вэ гэдэг тэр хандлагыг яаж хэлж байна. Энэ бол бүгд дээрээ хүүхдийн талаас. Лекс сонсох зорс. Лекс сонсох. Унших. Хорондоо ярилцах, хэлэлцэх. Бусдад хичээл заах. А зүгээр дүрс үзүүлэх. За дүрсээ бол бас ингээд дуу аваа, видео хэлбэр үзэх. Тухайн зүйлийг практик хийх гэсэн энэ зүйлүүд бол гол хүчин зүйлүүдийг авч үзье. Энэ юм ямар байдлаар байдгийг бэ гэсэн үндсэн зон жараад онд Америкийн хэсгээр үүдэг боловсруулсан байна. За тэгээд тухайн зүйлийг бол бид нар хаанаас бас уг сурвалжийг хаанаас авсан бэ гэдэг юм зүйлс болсон байна. Энэ Азийн өвний орнуудаас нэг санаа юм болсон гэж. Хүн сонсож байхдаа мартаж байдаг, харж байхдаа тогтоож байдаг, хийж байхдаа ойлгож авдаг гэсэн ийм гурван мөрт байдаг. За зарим газар бол нэг ундлалтын гээд бичсэн байдаг, зарим газар Кунзин сургаал гээд бичсэн байдаг, зарим газар Японы юу гээд стабил бичсэн байдаг. Янз бүр байдаг байх л. Тэгэхээр хаанаас эхэлх нь эрхэм гэдэг нь бол ингээд хайгаад яваад байх юм бол тэр бол юу биш. Прагматик сонголт гэж биш. Ийм зүйлийг л эхлээд ингээд барьж явах бол прагматик үзэл баримтлалын үндэс болж таарч байна. За эндээс үндэслээд яагаад ингэдэг юм бол гэсэн юм судалгаа явуулсан. За тухайн судалгаа бол нэгэн хамгийн эхлээд бол зөвхөн хоорондоо ярилцах бид нар бол зөвшөлдсөх юм. Хоёр хүний зөвшөлдсөний хүрээнд байсан бол нэгэн үндэс ирчихсэн. За үнийг ингэсэн байна. За ингээд энэ дээр бол тухайн хүмүүсийн яг нэг сурах 2-7 хоногийн дараа уршилт явуулаад нэг мэдээлэл өчнө. За тэр мэдээллийг 2-7 хоногийн дараа яг шалгана. Тэгэхээр ямар хичнээн зүйлийг тэр хүн мэдчих байна гэдэг нь энэ бичиг гэсэн юм санаа гаргасан. Энэ зүйлүүдийг. За тэгэл ийм онл авсан. А тэгэл энэ бол туршилт муршилт нь яаж явагдсан бэ? Тэр мөрийн бол би сайн мэдсэн үү гэдэг. За энэ би сайн ярьцсан. За энэ зүйлийг юун дээр сургуулж авчихсан юм бэ? Тухайн хүний мэдрэхөө гэдэг зүйл дээр сургуулж хийсэн. Дээс сэдв бол зөвхөн сонсдог. Өөр зүйл ашигтай. Унших гэдэг нь хардаг. Үзүүлний гэдэг нь юм байна. За их юм ярьж. Тэгэхээр яаж яах вэ? Юунесо мэдрэхгүй сайн ажиллаж байх юм бол хүн сайн сонсох юм байна гэсэн хандлага байна. За ингээд энэ эхний энэ хэсгийг бол эхний 1 2 3 4 5 хоёр бол дамжуулах мэдээлэл дамжуулах. За дараагийнх нь бол мэдээлэл хэрэглэх гэсэн юм билдэг. Мэдээлэл дамжуулах гэдэг хэрэглэх. За бас нэг ангил байна үү? Идэвхтэй идэвхгүй суралцдаг гэсэн ангил байна. Тэр үе юм бэ гэх юм. Зарим тохиолдолд бол суугшин багшаас илүү идэвхтэй байх юм бол тэр юм. Тэрийг идэвхтэй сургалт гэж хэлдэг. Тэрийг бол гэж хамруулсан гэж бодож байна. Яг л би хичээл зааж байгаа ард нэг юм. Кафе дээр тавлаа. Ани идэвхтэй байна. Би бол математик зааж, нөгөө хөвч нь тэр математик дотор басан. Зүгээр л кафе дээр тавлаа. Энэ бол биш. Тэр үе юм бэ гэвэл энэ уур хэсгийг тухайн контентийг авч үзээд, агуулгыг авч үзээд энэ уур өөрөөр хэлбэл уурмаас их мэдрэхгүй ажиллаж байгаа юм идэвхтэй гэж. Тэнэс доош юм идэхгүй юм гэсэн юм. Энэ ангил бол таагдаад байгаа л та.
зарим толчондоо юм л байна да. Солилцсон програмын талаар. Тэгэхээр бид нар болоод яах ёстой вэ гэвэл а энэ бол суралцагч буюу энэ бүхтийн хүн ярьж байгаа. А дээд сургууль ороод ирэх юм чинь насан туршид байгаа юм шүү дээ. А энэ тохиолдол яг бид нар ихэнхдээ энэ үед юм гэдэг. Таван хүн юм гэсэн. За түүнийг таа уу. Өөрсдөө гэрийн даалгавар дээр яах юм унших юм. Студентийн материал үзэх юм уу? Интернетээс хайж үзэх юм уу? Эсвэл хоорондоо ярилцах юм уу? А түүний бусдад зааж үзэх юм уу те? Энэ зүйл бол ерөөс гэрийн даалгавар үнээс доошоо дараа юм шүү. Ойлгомжтой юм байна. За энийг орчин үед бол суралцагч төвтэй гэдэг зүйл дээр бол баруун орнууд нэгэн үүд хэлж байгаа ялангуяа англи улс орнуудаас энэ зүйлийг л болж суралцагч төвтэй болох нь ашиглаж байна. За харагдсан байна.